За ТV5 телевизийн сурвалжлагыг Увс аймгийн Тариалан сумаас мэдээлж байна. За ингээд одоо жилийн жилд хаврын хаварт энэ Тариалан сумынхан бол тэмээгээрээ одоо нүүдэлдэг. Энэ одоо баруун талаасаа зүүн тишээгээ увс нуурынхаа одоо хөвөр орж хаварждаг, малаа төлөөлдөг. Тэгээд өнөөдөр бол ингээ нүүдэл ихээс эхний айлууд одоо орж ирж байна. За бид ингээ эхний айлуудтай бас таарлаа. Тэгээд нүүдэл нэлээд адал явдалтай байд юм байна. Яг энэ жил харьцангуй цас багтай гайгүй байна. Нодлон жилээ бодоход. За гэхдээ бас одоо замдаа ингээ хонгарт ачаатай тэмээ шигдэх. За ингээд бүл хүч муутай хөөрхий тэгэл малаа аргал туугаад ингээ явж байгаа. Бас нүүдэлчтэй одоо хаж байдлыг бид сурвалжилж байна. Цасан зоогч одоо хөрхийн хонгор. Өөдөөс амар хонгор байсан биш үү? Хөрх одоо ингээ гарах гэж. Аа за за. Ай! Өшгөлж байна. Уур нь хөрчтэй. За хэдэн жил ер нь нүүдэл хийж байна да ихч байна. Оо манайх нь одоо гэрлээд 25 жил болж байна. 25 жил зинэ гэж байна одоо. Ээж ааваас тусгай гараад одоо 25 жил бичвэр одоо тэгээд айл нуцгүй болоод ингээл тэмээл баг тэмээр нүдүү ясаа нудалд шидэр машаагаар хаяа нэрнүүгээл ингээд үзэх байнгын тэмээгээр үзэх яасан. 25 жил бичвэр одоо ингээл гэрлээд айл нуцгүй болоод гинэ гэж яах. Сурчдгийг байна даа тий. Сурчсан. Аа. Сурчсан. Энэ жил бүр дулаа маань нэсэн гэж байгаа шүү дээ. Аа. Өнөө жил харин арай гайгүй байна харьцан. Тий. Ноёдонхорож бүр гайгүй. Цаас багтаа. Дулаах нь гоё. Аа. Танах хоёр айл яваа юм шүү дээ тий. Хоёр айл байгаа. Тийм байна. Хинэ хинэ гэдэг айл юм. Ган зөрг нь Учраа. За. Учраагийн. Аа, ахтай хоёр. Ахтай хоёр юм уу? Тий. Ахтай хоёр. Та хизээ хамгийн сод Улаанбаатар ороо. Аа? Улаанбаатар байсан. Ноёдмаас байсан шүү дээ. Оо, нодлоо орсон юм уу? Аа. Ноёдоо тийшээ гарчаад дахиад хот яваад шүү дээ. Оо, за.